говийн оюут тэтгэлийн хөтөлбөрийг зарлаж Өвгөө аймгаас дотоодын ихтэй сургууль суралцж байгаа оюутнуудад тэтгэлгийг олгож ирсэн. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд давтагдсан тоогоор 600 гаруй оюутанд 2 тэрбум төгрөгийн тэтгэлгийг олгосон байна. За энэ жилийн тухайд 133 оюутан тэтгэлгээ авсан. Оюутлага компани бол өөрөө бас тэтгэлэг зарладаг дотоодын гадаадын. Тэгээ тэр нь бол яг нөгөө уулуурхайн салбарын мэрэгжлийн чиглэлээр зарладаг. Энэ говийн оюун сангийн тэтгэлийн гол онцлог нь болохоор яг Өмнөг аймагт орон нутагтай шаардлагатай байгаа мэрэгжлэр сурах хүсэлтэй байгаа оюутнуудад зориулсан тэтгэлгийг болгодог. Тэгэхээр багш, эмч, малын эмч, хоол зүйч одоо сая ингээд тэтгэлэг авч байгаа оюутнуудаас асуухад бол кибер аюулгүй ажиллагааны чиглэлээр сурж байгаа гэж байна. IT-ийн чиглэлээр эмчнэр олон байна, тэ хоол зүй, сэтгэл зүйч гэдэг ийм янз бүрийн мэргэжлэр сурж байгаа оюутнууд байна. Энэ удаагийнх 130 гаруй оюутан байна. Хуучин оюутнуудаас одоо өмнөх жилүүдэд тэтгэлэг авчихсан 60 гаруй оюутан, шинээр дахиад 60 гаруй оюутан гэсэн. Ер нь манай тэтгэлэгсэн оюутнуудын 75-80 орчим хувь нь эргээд яг Өмнөг аймагт ирж ажиллаж амьдардаг. Одоо та охин санджээ саяхан манай говийн оюун сангийн тэтгэлгээр баригдсан 70 задгадын 1200 хүүхдийн сургуулийн нээлт болсон 4 сард. Тэгээ тэр сургуульд маань гिचжээ манай энэ оюутны тэтгэлгээр сураад ирсэн багш маань сургуультай багшлаад байж байгаа тий. Ийм жишээнүүд их олон байдаг. Би болохоор анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн нүүр ам судлалын сургуулийн шүдний хэмж мэрэгчлэр сурж байгаа. Хөгжлөөний сумын ядар гэдэг. Манай аавд болохоор Өмнөг аймгийн Хамбог цумын малчин өрх байдаг. Анхудаа тэтгэлэгт хамрагдаж байна. Сэтгэл ер нь бол маш өндөр байна. Ийм сайхан зүйл болдгийг мэдээд оролцоод энд байгаад айгүй их баяртай байна. За хөдөө аж ахуйн их сургуулийн байгаль орчны хяналт хүндлэгийн мэрэгжлийн 3 дугаар курстэй оюутан Мугаттай оюун гэрэл байна. Сэтгэл бол маш өндөр байгаа. Нөгөө манай аав ээж жирийн малчин хүмүүс байдаг. Тэгээд энэ тэтгэлэгт хамрагдсанараа аав ээжийн ачаанаас хөнгөлж өгж байгаа гэдэг үднээс сэтгэл маш өндөр байгаа. Тэгээд энэ тэтгэлгийг зохион байгуулж байгаа говийн оюун сангийн хамт олондоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. Өмнөг аймгийн 2000 гаруй оюутан суралцагчтай. За үүнээс бол одоо нэг 1300 орчим нь бол одоо ямар нэгэн тэтгэлэгт одоо хамрагддаг гэсэн юм тоо байд юм байлээ. Тэгэхээр энэ тоо бол бас одоо өндөр тоо гэж одоо хэлж болно. Өмнөг аймаг бол одоо Монгол улстай төрийн албан хаагч багш эмчнэрийн цалингаараа бол одоо орчин нөхцлөөрөө бол нэгдүгээрт явж байгаа. За мөн бусад одоо салбарт бас хөрөнгө оруулалтуудыг хийсэн. За бусад уул уурхай дагсан салбаруудад ажиллах боломжтой гэдэг. Төгсөөд очиход чинь одоо ажлын байр бол бас одоо тодорхой хэмжээнд байдаг учраас та бүдэд бас тийм найдлага гэрэл хийгээ бол байгаа гэж харж байгаа. Хамгийн гол нь одоо энэ сурч байгаа 4 жил маань өөрөө их чухал үн цэнтэй тийм хамгийн нандин цаг үе байдаг учраас та бүд маань өөрсдөө бас сайн хичээж ажиллах бол тийм хичээж төгсвөл боломж одоо ирээдүйд одоо маш том одоо хүлээж байгаа гэдгийг бол та бүдэд хэлэх нь зөв байхаа.